маш өндөр хөшөө жирийн дүндрэв. За арын 3 Батөргөл ган тогтох. А түр атгуруу. За тэгээ төв Ууган Баяр. За легионерүүд ер нь ор өндөр мэддэж гисэн бас нуруу надахгүй болчих учраас. Үхэртэн. За түр атруу байсан. Омер. За Улаанбаатар клубын гараанд гарч байгаа Монгол тоглогчдод одоо бүгд л одоо шишээ олдуулдаг тоглогч байдаг байна да. Ер нь Төрөт, Мөхөрдөн, Балжин юм, Ууган Баяр, Мэжидорж гээд дан шишээ агентлаа тоглогчд байна. За Ууган Баяр баруунд гараад өгсөн Балжин юм өөрөөс нь хэцээ. За нэмэнэ хөшөөс мөгөө бодлого эхлүүлж байна. Талтдах. За амгийн гөр төр удаал удамжуултыг тодорхойч руу машин уустаа гаргаад өгсөн. За тодорхойч ус цогцтой агуулсан тоглолттой юмда тоглож шаргаж байна да. А тэгээ тоглолтоос тоглолт нь мэдгэнэ. За баруун та гаргаад өгсөн юу аав? Байрыг солицсон байна. Хоёр жигүүрийн тоглож байна. Тоглолтыг зүүн жигүүрээс эхлүүлсэн юу аав? Тоо баруун гарцсан байна. За Узбекистанаас нэслийн лигийн үүднээс бас тоглогч хэд ирсэн. Чи багтаа хоёр тоглогч байна. За Узбекистан болон Стац төлөв өндөр хүч зорнод энэ шүү дээ. За агаш татсан бүр хаалгач төр мөгөрч байна. За элчин багийн хувьд бол лиг авах шалгуулалт тэмцээнд 1996 он ах анхны лигийн тэмцээнд үзсэн байдаг. 2007, 2008, 2012, 2013 онд төрүүлсэн. За тэгээд 14 онд хорхон төрүүлээд чинь тэрнээс шууд 4 дараа төрүүлсэн байдаг. 15, 16, 17, 18 гээд. За тэгээд 3 жил хөндөлд өнгөрсөн 22 онд лиг төрүүлж 13 дахь удаа өнгөрсөн мөхөрдсөн. За тэгээд лиг тэмцээнд 4 удаа төрүүлсэн баг бол эрчмээс байхгүй 3 дараа төрүүлсэн багч байхгүй. 2 дараа төрүүлсэн багуд бол би Хагарт Атлетик 200 гэдэг. За. Хуршвац. Хуурмай. Урагшаасаг нэг замын, дамжуулах замын нэрчмийнх маш сайн хааж байна. Хуурмайс урагшаа хараад бол ерөөсөө дамжуултын одоо пасын замын бол нэрчмийнх хаагаад одоо байрлал ажилтсан гүжилээ. За, хаагчаас тоглолтод орно. Thank you.